тогтолцоо манай улсад бүрдээгүй. 2021 онд шүүл үлээгчийн эрх зүйн байдлын тухай анхдагч хуулийн төслийг улсын хурлд өргөн барьж байсан. Гэвч өнөөдрийн хүртэл энэ хуулийн төслийг эцэлэн батлаагүй байна. Нийтийн эрх ашигт одоо хохирол очруулах янз бүрийн асуудал, жишээлбэл агаарын бохирол байна уу, за эсвэл тодорхой одоо хусаан зүйлс хүнсийн бүтээгдэхүүн байж болно. За нэг бол одоо тодорхой албан тушаалтан хууль бус аргаар баяжин хөлдсөн, за давуу тал олж авсан, за тэр тухайн мэдээллийг тухайн одоо байгууллага дотроос, за эсвэл одоо энэ асуудлыг мэдсэн иргэн байж болно, хэвэл мэдээлэл байж болно, эсвэл төрийн бас байгууллага байж болно. Хин нэг мэдээлэх энэ процесс маань өнөөдөр ер нь хуулийн хувьд бол одоо хамгаалалт тааруу байна. Авлигын хуулийг дагаад авлигын эсрэг гэмт хэрэгт ялын болгож чангарч байна. За нийтийн одоо өндөр албан тушаалтнуудын одоо хөрөнгө орлогын мэдээлэл хил тод болж байгаа. За энэс үүдэлтэйгээр ерөнхийд одоо мэдээлэл гаргачийн тоол өсөж байгаа юм байлээ. Одоо сүүлийн жилдүүдэд. За энэ одоо этгээд гэдэг нь энэ албан тушаалтан үндслэх хөрөнгөцсөн байх магадaltaа гэдэг юм уу. А тэгвэл яг одоо бодит амьдрал дээр тухайн одоо асуудлыг одоо шүгэл үлээж мэдээлснийхаа хэрээр нөгөө иргэн гэдэг юм уу тэр одоо төрийн албан хаагчид эртэл очрох юм магадал бай. За тийм учраас яг энэ олон улсын жишгээр нийтийн одоо эрх ашигт төлөө одоо мэдээлэл гаргаж байгаа этгээдийг хамгаалах тодорхой зохицуултыг хуулинд оруулж байна. За жишээлбэл одоо хамгийн түгээмэл одоо бид нар манай үйл төрчний эвлэхэнтэй мөн одоо энэ чиглэлээр хамтран ажиллаж байна. За байгууллагын дарга зарсал одоо тухайн байгууллагадх тодорхой асуудлаар мэдээлэл гаргасан гишүүнийг үйл төрчний гишүүнийг ажлаас нь чөлөөлөх. Эсвэл ажлынх нь одоо нөгөө албан тушаалын бууруулах. За нэг бол тэр одоо ажилласан биш юм аа гэхэд гэр бүлийн хүнийг нь чөлөөлөх зэрэг ийм асуудал нэлээд байна.